нийслэл цацрагтай холбогдлолтой үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгж байгууллага нь цацрагийн үс хүрийг эзэмших, ашиглах, хадгалах, тээвэрлэх, экспортлох, импортлохдоо мэргэжлийн хяналтын асуудал эрхэлсэн төрийн захиргааны байгууллагаас цөмийн нэргийн тухай хуулийн 15-3 заасны дагуу тусгай зөвшөөрлийг авч ашиглана. Дээрх тусгай зөвшөөрлийг авсан аж ахуй нэгж байгууллагууд нь дараах эрх үүргийг эдлэн цөмийн болон цацрагийн аюулгүй байдлын чиглэлээр мэргэжлийн байгууллагаас зөвлөгөө авах хэрэгтэй. За дараах нийтлэг үүргийг хүлээх ёстой үүнд цөмийн энергийн тухай хууль болоод бусад холбогдох хууль тогтоомжид заасан дүрм журмуудыг мөрдөж ажиллах ёстой. Цацрагийн болон цөмийн болон цацрагийн ослоос урьдчилан сэргийлж аюулгүй байдлыг хангаж ажиллах ёстой. За цөмийн болон цацрагийн аюулгүй байдлыг хангах чиг үүрэг бүхий ажилт нь томилж цацрагтай холбоотой үйл ажиллагаанд дотоод хяналтыг тавих ёстой. За мэргэжлийн хяналтын асуудал эрхэлсэн төрийн захиргааны байгууллагын баталсан цацрагийн аюулгүй ажиллагааны дотоод дүрмийг мөрдөж ажиллах ёстой байдаг. За цацрагтай холбоотой үйл ажиллагаа явуулахдаа дараах шаардлагуудыг хангаж ажиллах ёстой. Цацрагтай холбогдсон үйл ажиллагааг зориултын байранд явуулах, цацрагтай холбогдсон үйл ажиллагааны онцлог тохирсон цацрагийн аюулгүй ажиллагааны дотоод дүрм, цацрагийн хамгаалтын хөтөлбөр түүнийг хэрэгжүүлэх төлөвлөгөө ослын үед авах арга хэмжээний төлөвлөгөөг улсын байцаагчаар хянуулж баталгаажуулна үйл ажиллагаанд мөрдөж ажиллах ёстой. Цацрагийн үс хүрийн ашиглалтын бүртгэл хөтөлж жил бүрийн 12 сарын 20-ны дотор мэдээ тайлан гаргаж дотоод хяналтаараа юу хийсэн талаараа нэгтгэн тайлан мэдээг гаргаж ирүүлэх ёстой байдаг. Цөмийн болон цөмийн энергийн тухай хуулийн 5 дугаар бүлэг буюу цацрагийн аюулгүй ажиллагааны шаардлагыг хангуулах буюу 5 дугаар бүлэгт заасан дараах зүйлсийг зөрчвөл зөрчлийн тухай хуулийн 12-11-р зүйл заасан арга хэмжээнүүдийг авдаг. За 5 дугаар бүлэгт юу байдаг вэ гэхээр цацрагтай ажиллагчийг 2 жил тутамд цацрагийн хамгаалтын сургалтанд хамруулах ёстой. За мэргэжлээс шалтгааллах өвчний эмнэлгийн үйлчлэгт хамруулах ёстой байдаг. За мөн тухайн жилдээ цацрагтай холбоотой ямар үйл ажиллагаа хийсэн тэр бүхнийгээ дотоод хяналтын тайлан мэдээгээ жил бүрийн 12 сарын 20-ны дотор мэргэжлийн хяналтын байгууллагад албан бичгээр ирүүлэх ёстой. Дээрх шаардлагуудыг зөрчвөл зөрчлийн тухай хуулийн 12-11-р зүйл заасан 12-ийн 1-р зүйл заасан холбогд гарах хэмжээг авдаг. Нийслэлд цацрагтай холбоотой үйл ажиллагаа явуулж байгаа буюу юунжуулагч цацрагийг аюулгүй үйлчлэг шалгалт, хил гайл, судалгаа шинжилгээ, аж үйлдвэрийн салбарт ашиглаж байгаа аж ахуй нэгж байгууллагуудад хэн шалгалт хийхэд нийтлэг илэрдэг зөрчлөөс дурдах юм бол аж ахуй нэгж байгууллагууд нь цацрагтай холбоотой үйл ажиллагаанд дотоод хяналт тавих ажилтан тушаалаар томилсон байдаг ч тухайн ажилтан маань цацрагтай холбоотой үйл ажиллагаанд дотоод хяналтыг хангалтгүй хийж гүйцэтгэж байгаа зөрчил илэрдэг. Дотоод хяналт шалгалтыг тухайн байгууллагынхаа удирдлагын баталсан удирдамж хөтөлбөрийн дагуу хийж гүйцэтгснээр танай байгууллагын цацрагийн аюулгүй ажиллагаа хангагдана гэсэн үг ээ. За дараа нь нийтлэг илэрдэг зөрчлөөс дурдах юм бол жил бүхний 12 сарын 20-ны дотор ирүүлдэг тайлан мэдээг хугацаанд нь ирүүлдэггүй бөгөөд тэр тайлан мэдээндээ дотоод хяналтыгаа хэрхэн хийж ямар үр дүнд хүрсэн тухайгаа тусгаагүй байдаг зөрчил байдаг. За дараа нь мөн цацрагтай холбоотой үйл ажиллагааны онцлог тохирсон цацрагийн аюулгүй ажиллагааны дотоод дүрмийг мөрдөж ажилтдаггүй байдаг. Тухайн дүрмэнд тухайн байгууллагын удирдлага, цацрагийн хяналтын ажилтнууд, цацрагтай ажиллагч нь ямар эрх үүрэгтэй оролцох талаар тусгасан тийм өөрийнхөө онцлог тохирсон дүрмтэй байх ёстой бөгөөд тэр дүрмийг мөрдөж ажиллахгүй юм зөрчлүүд нийтлэг илэрдэг.